Нэгэн цэлмэг өдөр ойд хамтдаа амьдардаг шар шувуу, үнэг сармагчин гурав ойролцоох тосгонд туулайн төрсөн өдөрт урагджээ. Өмнөх замаа харахгүй шар шувуу нөхөддөө хандан зам харагдахгүй байна. Надад туслаарай найзуудаа гэхэд үнэг сармагчин хоёр Оо бурхан минь, яах гэж энэ тэнэг амьтныг бүтээсэн юм болоо? хэмээн учиргүй шоолж сармагчин түүнийг толгой дээрээ суулгаад цааш явжээ. Туулайн гэрте хөгжилцөөр шүн болж гэртээ харих цаг болов. Үнэг сармагчин хоёр зам сайн харагдахгүй байсан учраас чулуунд гүйглэн унаж бөө юм болжээ. Эцэст нь тэр хоёр шар шувуу чи туслаач бид хоёр төөрчлөө гэж гуйж ирлээ. Ингээд шар шувуугаар замчлуулан тэр хоёр арайхийн гэртээ харив. Харилцан бие биедээ тусалж дундуураа дүүргэн амьдрах нь хүний амьдралын хизээж хувиршгүй зарчим байх ёстой.